Хэрхэн итгэлцэлдээ орлого нэмэх вэ? Та өөрийн бүртгэлтэй утасны дугаар болон нууц үгээ хийн нэвтэрч орно. Улмаар кредит карт хэсгийн баруун талд байрлах хуримтлалт цэс дээр дарж ороход таны үүсгэсэн итгэлцлийн данснууд буюу хуримтлалууд харагдана. Орлого нэмэх итгэлцэл дээр дарахад биелэлт хэсгийн баруун доор байрлах орлого нэмэх сонголт дээр товшино. Үүний дараа нэмэх мөнгөн дүнгээ оруулан цааш товч дээр дарна уу. Баталгаажуулах хэсэгт тийм гэх сонголтыг хийснээр төлбөр төлөх сонголтууд гарч ирэх ба та өөрт тохиромжтой төлбөрийн хэрэгслээ ашиглан орлогын гүйлгээг хийнэ. Сүүлийн алхам. Та гүйлгээ шалгах хэсэгт дарж төлбөр төлөгдсөн эсэхээ баталгаажуулснаар таны орлого амжилттай нэмэгдэх болно.